хэрхэн өнгөрдөг вэ гэдэг бичлэг. За. Би одоо хувцас өмсөх чинь мөн дээрээс нь хичээл ялгаж байгаа байхгүй юу? За, тэгэхээр хүмүүсээ манай дизайн одоо өнөөдөр дизайн технологи орно. Тэгтээ манай дизайн технологийн багш яадаг лээ? Үнэхээр ууртай маягтай багш. Аха, амар ууртай. Тарчаад найз ах руугаа явж гинтээ. This is Angie гэ ютубер чи охиных лөө. Зураг нь байна. За, тэгэхээр ерөнхийдөө бас өдөр хэрхэн өнгөрдөг вэ гэдэг бичлэгэн дээр бас цэлмэг хувцас өмсчөөд уулзъя, муулзъя гэл яг тэрүүнтэй бараг адилхан бичлэг болох гэдэг юм уу хаашаа. Жими, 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 хажа, хажа, хажа. Тэгэхээр бит хоёр болчлоо. Одоо гарлаа. Бит хоёр яг хоцорлоо. За. Түү та нараас тийг харж гин үү? Бараа харагдаж гин. Харагдаж гин үү та энэ одоо л манай сур. За. Манай анги хөвгт бай. Одоо манай ангийн дарга буюу бит хоёрын хамгийн сайн найз одуулыгаа авах гэж байна. Бид хэдийн. Тийм ээ гэ. Бид хэдийн шүү дээ, тэ? Хамгийн сайн найз буюу ангийн дарга. За, ялангуяа би миний хамгийн анхны бичлэгт орж исэн нөгөө Отгон жаргал гэр охин тэрнтэй, тэгээ бит хоёртой, тэгээд англиун нөгөө This is Angie англиун, за тэгээд оюун хорл гэх нэг охин байгаа. Гэтэ миний бичлэгэнд орж байгаагүй. Аа, тэгээд өн аясгалан гэд бас нэг охин байгаа. Та тэгээд бид хэд найзалдаг шүү. Манай удуулаа өөр хинтэй ч найзалдаг. Тэг биднийх өөр хэнийх ч байж болохгүй. Аа, найзтай аа. Оо, би яа юмхтэй болчих. Давталгаа тарчлаа. Эй. Эй эй эй. Хэ? Хүчрэлээ. Тэргээр нь. Манай баруун талын хаалга маань чоожтой байна. Одоо нөгөө This is Angie гин дуужин. This is Angie. Гүрэнгээл иргэлээ. Зэвэ. Улаас сахта ягаад би тэний. Их зур багш. Энэ одоо Юу? Мик яах гээд байгаа юм? Чи дандаа нэг мик мик гэх юм. Мик яах юм? Алуу болгочих үү юм. Би зүг. Аа, намайг сонсон хэдүүлээ дэлгүүрлөө. Нөгөө нэг мангарын гурав цаа гэжтэй. Өндрийн нэг дунд нь харагддаг. Би чи чамд чадахгүй шүү дээ юм. Нөгөө мангарын гурав цаа шиг. За, тэг хоёр ч Нөгөө тарвана нөгөө нэг юунда баруун талаа идэв шүү дээ. Би яг нууц таарсан юм биш үү? Би чиний царай чадвар нууц таньсан. Өөрөө гарахыг хүсэж байгаа шүү дээ. Эй, царайгаа яасан ч яах вэ? Оо, багшаа. Сайн уу? Э? Өдрийн мэнд. Өдөр Аа, юу бичлэг хийлээ? зүгээр бичлэг хийж. Тиймээр санагдаа. Оо. Баяртай. Дэлгүүр оръё гээл өлсөөд өлсөөд байна. Өлсөөд байна. Энэ англиных руу явнаа. Би явж чадахгүй гэрээ чи цэвэрхэн байсан бол Би бас бүх хичээлээ аваад ирсэн бол явчихгүй юу? Тэгтэл авчраг байсан юм. Хардаг болохоор. Шууд хичээл хийж байсан бол явчихна. Одоо л 12 болчих. 10 цаг болчих. Сайхан бол. Би нүүник Юу лээ? нүү дизайн технологийн даалгаврыг хийгээгүй монгол хэлнийхээ Би юу вэ? Дизайн технологи дээр үү? Нэг тийм зураг зурж иргэсэн юм аа. Би чамд зургийг харуулад би чи яах вэ? Чатаар явуулна гэж яах вэ? За бит хоёр тэгвэл гяс явчих. Өдөр уулзъя. Дэшээ гоё гоё. Нэрэл талчих гоё. За тэгэхээр хүмүүсээ. Ой ой ой. За газар хөдөлж байна. Тэгэхээр одоо дэлгүүр очоод ийш явна. Тэгээд this is Angie. Хатан хатан байл. Би зургийг энд ингээд тавьсан байна. Хаж гин үү? За за дэлгүүр дэлгүүр. Манай Angie бит хоёрыг хүлээж байгаа. Харин нохоон байгаа болов. Нөгөө нохоогоо Ингэсэн би ингэ бичсэн чинь англиан руу англианаа чи аа тий 12 5 гээд хаалгаан гол эрэг хэлсэн. Нохоогоо уяр ирсэн. Энэ бүр ингээ хогийн цэн за. Харин энэ ойролцоо нөгөө манай завсгаанаар байнга гудаг тийм дэлгүүр байдаг байхгүй юу? Одоо энэ арвчих га энэ дэлгүүр байгаа. Энэ дэлгүүр ерөнхийдөө хүүхд болго ордог. Тийм болохоор ингээд энэ амар баахан хогнор байгаа. Би За, одоо битээ. дэлгүүр орно. За за наад яачих унтраачих. Дэлгүүр тараад ирлээ. За битүү дэлгүүрээс гарч явж. За одоо газар хөдлөл үзээрэй зөө. За. Ай за за. Өргөдөө this is Angie-г нь бараг хүргээд ирлээ. Хурж ирээгүй. Гэтэл ойрхон байна. Нилээ. Тэгэхээр this is Angie-гийн гэрийг бөөнөрөө харуулж болохгүй болохоор Бид хоёр өөрсдөө л харуулсан за юу та харна гэсэн ойлголт байхгүй. тэгэхээр бичлэгээ дуусгацгаая. Баяртай. Надтай хамт байсан баярлаа. Бид хоёртай хамт байсан баярлаа. Туу бүжигтэй хамт байсан баярлаа.